Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе уука байна. Хүсхий хөр фитнесээс гаргаж байгаа супер 6 хэвлийн булчин хөгжүүлэх онлайн сургалт хаалгаа нэгээд элсэлт авч эхэллээ. Сургалт 8 сарын 9-нд ирэх нэгдүгээр өдөр эхлэх байгаа. Тэгээ магадгүй та зар харсан байх. Тэгээд маш олон хүмүүс мэдээлэл авъя уука мэдээлэл өгөөч яах хаашаа яаж орох вэ гэдээ надаас айгүй олон хүмүүс асуусан болохоор би энэ видео бичлэгийг хийж байгаа юм аа. Тэгэхээр энэ супер 6 онлайн сургалт нь яг ямар сургалт юм бэ? Яаж явагдах юм бэ? Юу орсон бэ? Яаж бүртгүүлэх вэ? Энэ бүх мэдээллүүдийг энэ бичлэгээрээ би дамжуулж хэлж байна. Хэрвээ та бүслэхийгээрээ турах хүсэлтэй байгаа бол 6 булчингаа хөгжүүлэх хүсэлтэй байгаа бол тийм ээ хувцсны цаана нуугдж байгаа тэр өөхийг шатаах хүсэлтэй байгаа бол энэ онлайн сургалтыг танд санал болгож байна. Тэгэхээр энэ онлайн сургалт нь бусад сургалтуудаас юугаараа ялгаатай юм бэ гэвэл нэгдүгээрт энэ сургалт нь 30 хоног үргэлжлэх байгаа. Хоёрдугаарт 7 хоногийн 5 өдөр хичээллэх байгаа. Тэгээд мөн энэ 7 хоног болгонд өдөр болгоны хийж байгаа дасгалууд өөр дасгалууд байна тийм ээ нэгэн хэвийн дасгалаар уйдахгүй өөр дасгал хийдгээрээ давуу талтай байгаа. Яагаад гэвэл өдөр болгон өөр дасгал хийснээр бид нар энэ хэвлэлд байгаа булчингуудыг цогцроож өгч хурдан хөгжөөдгөөрөө давуу талтай байгаа юм аа. Тэгээ бас нэг онцлог нь юу вэ гэвэл онлайнаар явагдах болно. Тэгэхээр та Хинтэн аймагт байна уу, Дарханд байна уу, Улаанбаатарт байна уу, Америкт байна уу, Японд байна уу хамаагүй зүгээр дуртай үед миний өгсөн вебсайт хуудас руу ороод дасгалаа хийх боломжтой гэсэн үг. Тэгээд тодорхой яг өглөөний 8 цагт ч гэдэг юм уу 7 цагт ч гэдэг юм уу оройн 5 цагт орж дасгалаа хийн гэсэн тийм ойлголт байхгүй. Дуртай үедээ өөрийнхөө цагаар дасгалаа хийх боломжтой байгаа юм аа. Тэгэхээр өдрийн өглөө ч хийсэн болно, өдөр ч хийсэн болно танд зав цагт яг хизээ байна яг тэр үедээ шууд вебсайтаараа ороод логин хийгээд ороод дасгалаа хийх боломжтой байгаа юм шүү. Тэгээд энэ сургалтанд оролцсон хүмүүсийг бүгдээринг нь хаалттай Facebook группт оруулах болно. Тэр группт зөвхөн энэ сургалтанд оролцож байгаа, хамрагдаж байгаа хүмүүс орох учраас биетэйгээ элэн далангүй байж сэтгэлэг нэг хүмүүстэй тийм ээ урам авч, урам өгч ингэж биенийхээ дэмжлэгтэйгээр сургалтаа хийж сургалтандаа явж дасгалаа хийж үр дүнгээ үзэх боломжтой байгаа юм аа. Тэгэхээр цагны хувьд бол дуртай үедээ орох болно. Тэгэхээр лайв бичлэг бол 7 хоног болгон лайв бичлэг Zoom дээр хийх болно. Тэр үеэрээ бид нар асуух асуултуудаа асууж мөн нэмэгдэл мэдээллүүдийг цацах болно. Мөн мотивац өгөх видео бичлэгүүдийг Facebook групп дээр өгөөд явах болно. Facebook групп дээр асуух асуулт юу байдгийг бүх зүйлээ тэн дээрээ бид нэр ярилцаад явах болно. Тэгэхээр өдөр болгон хэдэн цагт дасгал хийх вэ гэж надаас асуусан байсан. Тэгэхээр энэ асуултанд хариулсан байх гэж бодож байна. Лайваар хийх үү гэж асуусан байсан. Тэгэхээр лайваар ч хийн. Тэгтээ бүх дасгалуудыг хэрхэн яаж хийх вэ? Зааварчилгатайгаар вебсайтн дээр бүгдээринг нь орлуулсан байгаа. Тэгээд дасгал маань хизээ эхлэх вэ гэвэл 8 сарын 9-нд ирэх нэгдүгээр өдөр эхэлнэ. Тэгээд онцгой өөрчлөлт гаргасан хүмүүстэй би эргүүлээд төлбөрийг нь буцааж төлнө гэсэн байгаа. Тэгээд энэ дээр хүмүүсээс асуултууд асуусан байгаа. Энэ ямар учиртай юм бэ? Яах юм бэ? Тэгэхээр энэ удаагийн элсэлт бусад элсэлтүүдээс ямар ялгаатай өгөөгүй маш сайхан боломжийг би өгч байгаа. Үнэгүй суралцах боломжийг өгч байгаа. Тэгэхээр энэ үнэгүй суралцах боломж нь яг юу юм бэ гэвэл хэрвээ та энэ 30 хоногийн турш дасгалаа маш сайн хийгээд хоолныхаа дэглэмийг бариад онцгой өөрчлөлт гаргаж чадах юм бол би таны төлбөрийг буцаагаад танд өгөх болно. Бүр 100% буцаагаад өгөх болно. Тийм учраас хэрвээ та дасгалаа алгасалгүй яг хийгээд хоолныхаа дэглэмийг бариад энэ 30 хоног дэвчээд бүр хийх юм бол тань дээр онцгой өөрчлөлт гарах болно. Үнэхээр гарах болно. Тэгэхээр би таныг энэ онцгой өөрчлөлтийг өөр дээр гаргаасаа гэж хүсэж байна. Гаргахын төлөө би бүгдийгээ хийх болно. Та бас гаргахын төлөө өөрийнхөө талаас бүх зүйлээ хийгээрэй гэдгийг би бас хүсэж байна. Тэгээ хоёр талаасаа хийгээд үр дүнд гарсан тохиолдолд би таны төлбөрийг
буцаагаад өгөх болно. Тэгэхээр энэ онцгой өөрчлөлт гэдэг зүгээр нэг жижигхэн өөрчлөлтийг би ерөөсөө хэлэхгүй байгаа шүү. Жижигхэн өөрчлөлт 7 хоногийн дараагаар гарч эхэлнэ. Онцгой өөрчлөлт гэдэг маань маш том өөрчлөлтийг хэлж байгаа юм шүү. Хэрвээ та үнэхээр дагаад хийх юм бол тэр том өөрчлөлт гарна гэдгийг би амлаж байна. Тэгээд яг дасах 30 хоног эхлэхээс өмнө өөрийнхөө зургийг авна. Тэгэд өмнөх зургийг, хажуунаас авсан зураг, араас авсан зураг, 3 янзын зураг аваад хадгалчихна. Тэгээ 30 хоногийн дараагаар өөрийнхөө зургийг дахиад авна гэсэн үг л дээ. Тэгэхээр өмнөх зургаа урдаас гарсан хажуугийн арын проекцнаас зургаа аваад Тэгэхээр өмнөх зургаа дараагийнхаа зурагтай харьцуулаад над руу илгээх болно. Тэгээд тэр зурагнаас би харж агаад хамгийн онцгой өөрчлөлт гарсан хүмүүсийн төлбөрийг буцааж өгөх болно. Тэгээд онцгой өөрчлөлт гарсан эхний 3 хүн эсвэл эхний 10 хүний төлбөрийг буцааж өгнө гэсэн ойлголт биш. Онцгой өөрчлөлт гарсан бүх хүмүүсийн төлбөрийг би буцааж өгөх болно. Тэгэхээр тэрэн дээр санаа зовсны хэрэггүй. Нэгэсэндээ ингээд эхний тийм ээ 5 хүн гэхэр чинь бие биентэйгээ өрсөлдсөн тийм маяг үүсэж байгаа. Тэгэхээр та бие биентэйгээ өрсөлдөхгүй, та өөртөөгөө өрсөлдөх болно. Өөрийнхөө өмнөх зургийг та өөрийнхөө дараах зурагтай харьцуулж тэрнээс чинь шалтгаалж би таны төлбөрийг өгөх болно. Тэрнээс биш би алимаг сараатай харьцуулж үзээд хэн нь илүү байна тэр хүний төлбөрийг олгоно гэсэн тийм ойлголт байхгүй юм шүү. Тийм болохоор та өөртөөгөө өрсөлдөх юм шүү гэдгийг хэлэх хүсэлтэй байна. Тэгээд дасгалын бичлэг яаж авах вэ? Ямар дасгал хийх вэ гэсэн байгаа. Тэгэхээр энэ супер 6-ад оруулсан дасгал зөвхөн хэвлийг дээр анхаарал төвлөрүүлсэн дасгалууд байгаа. Тэгэхээр зөвхөн таны хэвлийн булчин хөгжүүлэх, хэвлийн булчингийн өөхийг шатаах, тэр яг хэвлийг таргетлсан дасгалууд байх болно. Тэгэхээр тэр дасгалуудыг яаж хүлээж авах гэвэл бүгдээрингийн тэр вебсайтн дээр оруулсан байх болно. Хэрвээ та төлбөрөө төлөөд бүртгүүлсэн тохиолдолд би танд тэр вебсайт руу хэрхэн яаж орох вэ бүх мэдээллийг таныг имэйл рүү илгээх болно. Тийм болохоор та төлбөрөө төлөөд баримтан дээрээ имэйл хаягаа бичээд утасныхаа дугаарыг бичээд нэрээ бичээд та над руу имэйл илгээх ёстой байгаа. Тэгэхээр энэ бүх зааварчилгааг ukatömür.com супер 6 гэдэг орох юм бол тэнд бүх мэдээллүүд байгаа. Тэгэхээр би энэ бичлэгийн доор би бүх мэдээллүүдийг вебсайт дээр орох холбоосыг оруулсан байгаа. Тэр холбоос дээр дараад бүх мэдээллүүдийг авах боломжтой юм шүү. Тэгээ бас би төрөөд удаагүй байгаа сургалтанд хамрагдаж болох уу гэдэг ийм асуултууд ирсэн байгаа. Тэгэхээр хэрвээ та өөрөөрөө төрөөд тийм ээ хийсвэрээр төрөөгөө өөрөөрөө төрөөд ямар ч зовиргүй төрсөн бол 6-7 хоног 6-аас 8-7 хоногийн дараагаар дасгал сургалт хийж болно гэж хэлдэг л дээ. Тэгвэл би таныг өөрийнхөө эмчтэйгээ зөвшөлдсөд эмчийн зөвшөөрөл эмч зөвшөөрсөн бол болно хийх болно гэсэн тийм зөвшөөрлийг өгсөн бол та дасгал хийж болно. Хэрвээ та өөрөөрөө төрөөгүй тийм ээ хийсвэр хагалгаагаар төрсөн бол 2-3 сар зарим тохиолдолд бүр 3-6 сар ч гэсэн хүлээх шаардлагатай болдог юм шүү. Тийм учраас энэ бүгдийгээ эмчтэйгээ зөвшөлдсөөрөө гэдгийг би хэлэх хүсэлтэй байна. Бас нөгөө хагалгаанд ороод сар болж байна хийж болох уу гэж бас асуусан байсан. Тэгэхээр ямар хагалгаанд орсноос шалтгааллах болно хөнгөн янзын юм уу хүн дэвтэр юм уу. Тийм учраас энэ бүгдийг эмчтэйгээ зөвлөсөн дээр шүү гэдгийг би хэлэх хүсэлтэй байна. Тэгээ зарим хүмүүс хэлсэн дараа дахиж явагдах уу энэ дасгал энэ удаад боломжгүй байна. Дараагийн удаа дасгал нь хизээ эхлэх вэ гэж бас асуусан байгаа. Тэгэхээр дараа дахиж элсэлт авахын хувьд бол авах болно. Хамгийн гол нь энэ төлбөрөө буцааж авч үнэгүй сурах боломжтой. Энэ санал дараагийн удаа байхгүйг би амлаж чадахгүй. Тэм учраас энэ удаад ямар ч лээсэн энэ сайхан үнэгүй суралцах боломжийг олгож байгаа учраас энэ боломжийг бүү алдаасаа гэж би таныг хүсэж байна. Тэгэхээр энэ бүгд таны зүгээс, миний зүгээс хоёулаа хоёр талаасаа онцгой өөрчлөлт гаргахын төлөө зүтгэснээр онцгой өөрчлөлт гаргах юм шүү гэдгийг би бас хэлэх хүсэлтэй байна. Тэгээ зарим хүмүүс бас бичсэн байлаа л да. Энэ үнэгүй YouTube-с тийм ээ үнэгүй
бичлэг ороод үзэх боломжтой байхад заавал ингэж мөнгө төлөн байж сурах хэрэг байна уу? Дэндүү үнэтэй байна. Инээ тэрэ гэсэн тийм комментүүд бас хүлээж авсан л та. Тэгэхээр энэ тал дээр би бас ярий гэж бодлоо л доо. Хэрвээ та үнэхээр тэгж бодож байгаа бол тийм ээ YouTube дээр үнэгүй бичлэгүүд байна, Instagram-аар дүүрэн үнэгүй бичлэг байна тийм ээ. Тэрийг зүгээр үзээд хийчих болж штэ гэж бодож байгаа бол та тэрийг өөрөө хийсэн дээр энэ сургалтанд хамрагдах шаардлагагүй. Тийм учраас эхлээд тэр YouTube дээр байгаа бичлэгүүдийг бүгдээрингийн үзээд өөрт тохирсныгоо сонгоод хайж олоод сонгож аваад цуглуулж байгаад нэг програм болгож байгаад та өөрөө хийгээд үз, тэгээд үр дүн гарах нь уу, тийм ээ? Хийж үзэхээс нааш бид нар мэдэхгүй шүү дээ, тийм үү? Instagram дээр байна гэсэн Instagram дээр байгаа бол хийгээд үз. Гэхдээ хүмүүс вэ шүү дээ, тийм. Instagram-аар дөөрн үнэгүй бичлэг байгаа юм чинь тэрийг хийгээд би турчиж гэдэг юм уу? Эсвэл YouTube-аар дөрөв үнэгүй бичлэг байхад би тэрийг хийгээд турчийгээ бодоод яваад байдаг. Бодож явсаар агаад ерөөсөө үр дүнд хүрч чадахгүй хийдэмий зөндөө олон цаг алдсан байдаг 2-3 жил өнгөрсөн байдаг тэгэж бодож явсараа байгаад яагаад гэвэл тийм ээ яагаад хийхгүй байна вэ гэдэг та өөрөөсөө асуугаар хэрвээ тэгэж бодож байгаа бол хэрвээ үр дүнгээ үзэж байгаа бол маш сайн хэрэг байна штэ тийм ээ тэгвэл тань төлбөр төлөөд сургалтанд явах шаардлага байхгүй миний хувьд гэвэл би тэгэж бодоод айгүй их бас цаг хугацаа алдсан уу гэвэл алдсан. Яагаад гэвэл өстой YouTube-ээр дөрвөн бичлэг үзээлтэй нэг өдөр хийж үзээл нөгөө өдөр хийж үзээл YouTube-ээр ороод за өнөөдөр ямар дасгал хийх үү гэж хайж суучид 1-2 цаг өнгөрчдөг тийм ээ. Тэгээд тэрийг аваад бичиж аваад тэмдэглэж аваад янз бүр болно. Тэгээд өвдөн өдөр өнгөрнө. За өнөөдөр хийж чадсангүй маргааш хийгээд те тэрийг хадгалаад хийдэг. Маргааш нь ахаад YouTube-ээр ороод нөгөө бичлэгээ хайж олно. Зарим тохиолдолд алга болцсон байна. Зарим тохиолдолд хайж олдог тийм ээ. Хайгаад олж идэл дараагийн YouTube бичлэг гарч ирнэ. Тэрийг үзэн гэж дараагийнх нь үсэр байгаад бас талаар өнгөрч байсан. Instagram дээр муу ялгуу энийг хийх юм байна, bookmark энийг хийх юм байна, bookmark энийг хийх юм байна, bookmark гэл bookmarklчдаг. Тэгэл яг дасгалаа хийх болохоор нөгөө bookmark-нд гаргаж ирнэ, харж хийх үе яах вэ? Нөгөө Instagram-аараа тэнний алга болчдаг тохиолдол надад айгүй тохиолдож байсан л да. Тийм болохоор надад ерөөсөө үйлчлээгүй. Харин надад юу үйлчилсэн бэ гэвэл мөнгөө төлөө сургалтанд сураад яг тэрийнхаа дагуу хийсэн надад илүү амархан санагдсан, илүү үйлчилсэн. Тэгээд ч ер нь үнэгүй юмыг хүн үнэгүй гэдгээр авч үздэг тийм ээ. Би бол тэгэж үздэг. Хэрвээ та тэгэж үздэг бол маш сайн хэрэг. Би бол тэгэж чаддаггүй хүн тийм болохоор мөнгөө төлөөд сургалтандаа яваад дасгалаа хийгээд бүр илүү их үр дүнд хүрсэн гэж болно. Тийм болохоор хэрвээ та надтай адилхан бол би танд энэ сургалтанд хамрагдаараа гэж хүсэж байна. Тэгэхээр үнэгүй суралцах маш сайхан энэ боломжийг ашиглаад сураараа бид нар нэгдэх өдрөөс ахуулаад хамтдаа Facebook групп дээр нэгдэж байгаад Zoom бичлэгэнд орж байгаад цөмөртөө бие биендээ урам өгөөд дасгалаа хийж эхлэх болно. Тэгэхээр энэ 30 хоног таны амьдралдаа хийсэн хамгийн зөв шийдвэр байгаасаа гэж би бодож байна. Тэгэхээр шийдвэр гаргаад зоригтой алхам хийсэн тохиолдолд таныг онцгой өөрчлөлт гаргаад төлбөрөө эргүүлж буцааж аваад амжилтанд хүрнэ хаа гэдэгт би итгэлтэй байна. Тийм болохоор хэрвээ танд асуулт байгаа бол та энэ бичлэгийн доор бичиж үлдээгээрээ би таны асуусан бүх асуултанд хариулах хүсэлтэй байна. Та хэрвээ энэ сургалтанд суух сонирхолгүй байгаа бол яагаад суугаагүй вэ? Суух сонирхолтой байгаа бол яагаад суух сонирхолтой байна вэ? Гэдэг бүхэл зүйлээ та энэ сэтгэлдээ доор үлдээгээрээ гэж хүсэж байна. Тэгээд энэ сургалтын талаар дэлгэрэнгүй мэдээллийг авах хүсэлтэй байгаа бол та энэ доор оруулсан холбоос дээр дараад дэлгэрэнгүй мэдээлэл аваараа гэдгийг би яас хэлэх хүсэлтэй байна. Хэрвээ та анханасаа тийм ээ орохосоо өмнө би хийж чадах болов гэж бодож байгаа бол шийдвэрээ гаргаад тийм ээ хийсэн тохиолдолд та үнэхээр хийж чадна. Хийж чадахгүй нөлөөлдөггүй хүн гэж байхгүй шүү. Хүмүүс хэлдэг шүү. Дасгал хийж зөндөө олон янзын дасгал хийсэн би надад нөлөөлдөг юм бэлээ гэдэг ч юм уу те надад би тийм учраас би маш удаашралтай нөлөөлдөг ч гэдэг юм уу тэд нар чинь бүгдээрээ шалтгаан шүү дасгал хийхгүй байх шалтгаан шүү тэгэхээр хүн бүхэнд нөлөөлнө дасгал хийсэн тохиолдолд дасгал нөлөөлдөггүй хүн гэж ерөөсөө
байхгүй. Яг нь насны ялгаа байна, мэдээж залуу хүмүүст илүү хурдан нөлөөлж магадгүй 40 гарцсан хэдэн хүүхэд гаргацсан над шиг ээжүүдэд бол бас ондоо янзаар нөлөөлж ээж болно тийм ээ. Гэхдээ би ч гэсэн энэ хэвлээ тэ 6 булчинтай болъё гэдэг шийдвэрийг тэ гаргаж чадахгүй олон жил болсон байхгүй. Бүр айл 30 хэдэн настай байхдаа л би 6 булчинтай болох юмсан гэж боддог боловч ерөөсөө зоригтой тийм шийдэмгийн алхам ерөөсөө хийдэггүй байсан. Тэгэл нөгөө яг л түрүү чи хэлсэн нөгөө YouTube бичлэг, Instagram бичлэгэнд найдаад худлаа хийсэн ч юм хийгээгүйч бишээ хооронд хийсээр хагаад ерөөсөө үр дүнд гарч чадахгүй байсан. Харин 42 наснда бүр шийдэмгийн алхам хийж би олон жил энэ булчин хөгжүүлэх энтэй чи хэвлийн булчингаа хөгжүүлэх юмсан гэж бодож явсан. 6 булчинтаа болох юмсан гэж бодож явсан. Энэ олон жил хэдий удаа бодож яваад одоо болтол тийм ээ үзэж чадахгүй ингэж бүр байх юм бэ гэд энэ байдлаасаа би үнэхээр залхсан учраас 42 наснда би бүр шийдвэр гаргаад би дасгал хийж эхэлсэн. Тэгээд зоригтой шийдвэр гаргаж дасгал хийлаа тийм ээ зоригтойгоор хийж эхэлсэн учраас би өнөөдөр энэ үр дүнд хүрч чадсан 6 булчингаа харж чадсан хараад бүр маш их баяртай байгаа. Тэгэхээр таач гэсэн хэрвээ 40 гарцсан би хийж чадах болов гэж бодож байгаа бол чадна ерөөсөө чадна нас ерөөсөө хамаарахгүй шүү гэдгийг хэлэх хүсэлтэй байна. За тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг авах юм бол энэ доор товчон дээр дараараа тэгээд асуулт байгаа бол мөн ялгаагүй комент хийсгэд асуултаа үлдээгээрээ би таны асуусан асуултанд бүгдээрэнд чинь хариулах хүсэлтэй байгаа юм шүү гэдгийг хэлэх хүсэлтэй байна. За өдрөө сайхан өнгөрөөгөөрөө тэгээд Супер 6 онлайн сургалтын дээр цөмөрсө Facebook хаалттай групп дээр Zoom бичлэг дээр дахин уулзцгаая. Баяртай.